Өмнө говьмгийн 3 цэсмийн нутаг дэвсгэрт байрлах тосон бомб нурууны тусгай хамгаалттай газрын хилийн заагийг 744 мянга байхаар засгийн газрын тогтоол 3 дугаар сарын 16-ны өдөр гарсан билээ. За энэ байгалийн өрмөц тогтцтой нэн ховор амьтдтай энэ газарт хайгуул олборлолтын 16 лиценз бий эсхийг ашигт матамлын газрын төсний газрын орлогч дарга инх чаргалаас тодруулахад тийм гэдэг хариултыг өглөө. Чин одоо нийт бол өөрөө чинь яг хэлсэн тоотоо бол адилхан байгаа. Энэ хараар ингээд ирэмгийн зурчихсан энэ талбай бол ингээд яг тэр тусгай хамгаалтанд авсан газар нутаг байхгүй юу? За энэ газар нутаг дотор байгаа энэ улаантай ашиглалтын лицензийн цэнхэртэй хайгуулын лицензүүд ийм одоо лицензүүд байгаа. Гэхдээ эднэр бол бүгд энэ талбай дээр бол ашиглахгүй одоо хайгуулыг цааш нь үргэлжлүүлэхгүй байх шаардлагатай. Яг л энэ өөрөө экосистемийн хамгийн чухал газруудад байрлалцсан байгаа учраас энэ одоо лицензүүдийг цааш нь үргэлжлүүлэх боломжгүй маа гэдэг дүгнэлт гаргаад ингээд тусгай хамгаалтанд авсан юм байна. Тусгай хамгаалалттай газарт ашигт нутагтлын хайгуул олборлолт хийх компаниуд 12 жилийн хугацаатаагаар лицензийн зөвшөөрөл авч жилбэр татвараа төлөөд явдаг гэлээ. За эдгээр компани талх хувь нь хятад эзэнтэй юм байна. За харин 16 компани 20 нь л олборлолт хийх зөвшөөрөлтэй нүүрсний компаниуд юм аа. За хэрэг цаашид тусгай хамгаалалттай газарт багтсан гэж үзээд эдгээр компани лиценз тусгай зөвшөөрлүүдийг хүчингүй болгоод төр эдгээр компаниудад нөхөн төлбөр өгөх шаардлагатай болж байна. Тосон бомбын үед бол ер нь л 50-50-тай шүү дээ. Дотоодын буюу гадаадын хөрөнгө оруулалттай компани яг л 50-50 байгаа. Шууд одоо ер нь бол хуулийн этгээдүүд нь дотныхч байна, гадаадынхч байна. Хайгуулын лиценз хэдэн жилээр авсан байна? Ер нь бол ашигт малтмлынхаа тухай хуулинд бол хайгуулын тусгай зөвшөөрлөл чинь 12 жилийн хугацаатай шүү. 12 жилийн хугацаанд л үйл ажиллагаагаа явуулаад дуусгах ёстой. Засгийн газраас хилийн цагийн тогтоосны 2 хоногийн дараа тосон бомб нурууны бэлд зөвшөөрлгүйгээр нүүрсний олборлолт явуулахаар Southscope Coal Trans гэдэг компани кемпэ байгуулж хөрсний хулалд явуулж эхэлсэн байна. Гэхдээ Өмнө Говьмгийн мэргэжлийн хяналтын газрын байцаагчид газар дээр нь очиж ажилласны үнд бичиг баримтын зөрчилтэй гэх шалтгаанаар тус компанид акт тавьж үйл ажиллагааг нь 14 хоногийн хугацаагаар зогсоосон байна.